Орим төрхөмсгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ талд бид философи ухааны доктор Бачуулууныг урьж оролцуулж байна. Тэгэхээр та өчигдөр одоо өдрийн сонинд одоо төрийнхнээс ам асууя гэдэг ийм ярилцлага өгсөн байл та. Тэр ярилцлага чи уншаад одоо таныг өөрхаар шийдсэн юм аа. Тэгэхээр ер нь бол одоо төр бүх юмныг мэддгийм бишээ, зохицуулдгийм бишээ, чаддгүй маа гэдэг ийм санааг л та хэлээд байх шиг харагдсан л та. Ергөөсөө би либертар үсэлгийг баримтладаг хүн. За улсууд зарим улсууд нь мэдэх байхаа. Либертар үсэл гэдэг нэг ер нь төрийн эсрэг байдаг л үсэлтэй төрийг одоо юу гэдэг үгүйсдэг гэх тийм ээ төрийг үгүйсэд. За төрийнхний нүүр царайг илчилдэг үсэл гэж хэлэх юм бол илүү тохирох юм байхаа да. Тэгэл зарим хүмүүсд ажил мэргэжлээсээ болоод ямар ч юмд их эргэлздэг эн чинь ингэх ёстой юм уу ингэх нь зөв юм уу жишээлбэл философчд бол одоо төрд их эргэлждэг одоо бүх төрийг л шүтээд байхыг энэ төрөгд чи юу юм ямар улсуу тэнд очих тийм энэ төр жишээлбэл Хоббс гэдэг нэг философч байлаа гэхэд төр гэдэг левайфантай адилхан зүйл гэр тэр нь болохоор Библиэд гардаг нэг мангас байдаг төр гэдэг бол ийм мангастай адилхан зүйл ч гэдэг юм уу. Эсвэл Бердаев болохоор төр гэдэг бол ерөөсөө араатан шүрдэ ч гэдэг юм уу. Тэгээд философчдын юмд нэг тиймэрхүү үгнүүд байх. Гэтэл зарим үндэстэн болохоор ерөөсөө л төр гэдэг бол агваа зүйл ер нь тэр бол энгийн манимити зүйл зүгээр тэрийг шүтгэхээс өөр арга байхгүй. Манай монголчууд бол одоо төрөө дээдэлдэх шүтдэг арга юм шүү дээ. Эсэргээрээ одоо төрийн минь сүлд өршөө гэдэг ингэж сүүг өргөж идэг. Гэтэл таа чинь бол эсэргээрээ төрийг аль болохоор угусгах ч гэдэм үү ийм хандлагаар эсвэл шүүмжлэх хандлагаар явд. Тэгэхээр төрд бас авах юм байна. Бас шүүмжлэх юм байна гэдээ хоёр талтаа авч үзэж яага болохгүй. Тэгэл авах юм нь ийм далайд хөвж яваа мөсөн уулын чинь 5-1 нь талай мандал дээрээ илүү байдаг 5-4 нь доороо байдаг гэж байгаа юм л да. Яг тэр шиг авах юм нь ерөөсөө энэ нэг харагдж байгаа энэ зүйл. Хамаг болохгүй нөгөө тендер одоо авилгал юу гэдэг албан тушаалын гимтэр гэдэг нь усныхаа мандал доор байж идэг гэж. Тэгээд одоо ингээд харахад бол яагаад одоо ингээд төр дотсон усууд чи юу болж юм да тийм одоо төрийнхний хулгай тухай сүлгүүд Монголд хамгийн амар ярьж байна шүү. Тэгэхээр төрийн удирдлагад байгаа хүмүүс нь болохгүй байноу эсвэл төрийн тогтолцоо нь болохгүй байноу? Үгүй ерөөсөө либертар үзэлтнүүд яасан гэхээр одоо бидний шалгуураар гэдэг юм уу бидний харж байгаагаар хамгийн гайгүй гэж боддог төр чинь одоо Германы төр, Францын төр, Америкийн төр, Японы төр ч гэдэг юм уу тийм үү? Тэм төргийн гайгүй тийм гайгүй төр гэж бодод тийм шүү. Өөрсдийнхөө орны төрийг харж агаад одоо бидний бодлоор шударга гайгүй төр гэдэг чинь угаасаа ийм муу чанар, ийм evil мөн чанартай англиар evil чөтгөрлөг мөн чанартай зүйл ингээд номоо үтцсэн байхгүй юу? Олон улсын хэмжээнд. Тий. Тэгвэл энэ улсууд манад ирээд манай төрийг харах юм бол өхөөстэй бүр хэлхүүг нь олдохгүй бол. Ерөөсөө яг бүр яг та гэж. Харин манад байгаа нэг англ автор Монголд ирэх, либертар автор Монголд ирэх манай төр чинь харин гайгүй юм байна. Жинхэнэ төрийн чинь мөн чанарыг үзүүлдэг улсууд чинь Монголд байгаа юм байх. Ястай сойлж өгдөг юм байна, хулгайлж өгдөг юм байна, хахуулдаж өгдөг юм байна, авилгалтаж өгдөг юм байна гэж хэлнэ л дээ. Ерөөсөө. Аха, тэгэхээр та төрийг үгүйсгдэг одоо ийм одоо үзэлтэй хүн гэж юм. Гэтэл одоо ингээд энэ одоо эмх замбрааг байгаа энэ нийгмийн бүлэг хүмүүсийг одоо ингээд зангидж, удирдах, одоо эмх журам тогтоож явахгүй болвол ийм зэрлэг хүн сүрэх шиг болно шүү дээ. Тэгэхээр бас төрийг ихэд үгүйсгэх чинь бас өрөөсгөл юм шүү. Гэхдээ тэгжл ер нь би мэдээж хэрэг энэ үзэлээр ур мөн олон жил ярьж байгаа юм чинь яг өөрийн чинь бодол хүмүүсийн толгойд ордог юм шиг байл л дээ. Нэр төргүй болчих юм бол энэ чинь балах юм биш үү? Энэ нэг чинь хаос байдалд ороод юм. Эмх замбраагүй байдал. Нёгийг алаад эхлэх юм биш үү? Энэ төр гэд бодогддог шиг байна. За. Ийм үг төрийнхний толгойд хамгийн төрөнд орж ирнэ. Яг л өөрсдийнхээ нэг хэрэгтэй болохыг. За. Бид нар байхгүй л төрийнхэн байхгүй л та нар
балар шүү дээ. Нёгийг алаад эхэлсэн шүү дээ. Та нар бүгдээрээ баг хулгайч шиг болсон шүү дээ. Та нар намайг байгаа учраас айсантай хулгай хийхгүй байгаа болохоос та нар чинь хүн сөрөг шүү дээ. Тэг. Гэж хэлэх гээдсэн шүү дээ. Цаад логик нь тийм байгаа ч. Аха. Тийм байгаа асуултны логик нь. Би бол ингэж асуугаад байгаа юм л да. Одоогийн төрийн асуудал бол яг хоёлаа тусдаа ярина. Ер нь хүн төрөлхтний түүх гэдэг бол бас төртөл ингээд ямар нэг хэмжээгээр холбогдоод байгаа шүү дээ. Та тийм үү? Тийм шүү дээ. Ерөөсөө ийм асуулт асуухад үгүй төргүй яах юм бэ? Төргүй болоод бүгд баларын шүү дээ гэсэн энэ бол учиргүй нэг гүн асуулт биш шүү дээ. Тийм биз дээ? Уучлаарай тийм ээ. Ерөөсөө 8 настай болчроос хойлоод 80 настай хөгжлийн толгойд орох бодол шүү дээ. Гэтэл одоо сэтгүүлч та жишээлбэл би ер нь төрийн хүчээр амьдраад байгаа юм уу? Өөрөөр хэлбэл өөрийнхөө хийж бүтээсэн зүйлийн хүчинд цалин мөнгө олоод гэр бүлдээ нэмэр болоод гэр бүлээ аваад явж. Тэрнтэй адилхан би ч гэсэн тэр эмч ч гэсэн тэр малчин ч гэсэн өөрийнхөө хүчээр л амьдарч байгаа хэрэг шүү дээ. Төрийн хүчээр амьдраад байгаа биш. Харин төр яадаг вэ гэхээр бидний олсон ордогоос зөвхөн чиний хийсэн зүйл ч олсон ордог ч 10% миний гшүүл гээд хууль гаргацсан уусууч үү дээ. Тэр 10% чинь ер нь нийтийн сайн сайхны тулд одоо ингээд нийгмийн эмзэг бүлгээ бас давхар авч явах гэдэг юм уу? Одоо ингээд боловсрол эрүүл мэнд тэгээд энэ төрийн үйлчлэгийг тэгш хүртэмжтэй байлгах гэдэл одоо энэ татвар оршдог төр бод цагт одоо татвар оршно гэдэг нэг үг байдаг. Тэрнтэй ер нь няаж одоо уган тэгдэг бол сайн байж штэ. Аха. Үнэхээр одоо энэ гудамж талбай цэвэрхэн байх ёстой. Шөнөөр одоо гэрэлтүүлэгтэй байх ёстой. Одоо цэрэг цагдааг зөвлөж цалинжуулах ёстой. Эмчнэр ийг төсвөөс харж үзэх ёстой. Ийм нэрээр ингийн шүү, ийм юм хийн шүү гэж мөнгө авчаад асар ихийг өөртөө зовчулдаг байвал бас яах вэ? Аа. Сайн төр, муу төр гэж хоёр янз байна гэж хэлгүү. Таны харуул юу гэж ойлгох вэ? Үгүй, ерөөсөө төр өөртөө ерөөсөө хийж байгаа зүйл татвар гэдэг чинь юу юм бэ гэхээр асар олон хүнээс баг багаар цуглуулад өөртөө байгаа улсуудад, төвд байгаа улсуудад асар ихээр тараадаг л тийм зүйл шүү дээ. Авсан мөнгөнийхөө 50% нь өөрсөддөө шингэж одоо тэр өөрсөддөө гэдэг нь төрд ажиллаж байгаа улсууд шүү дээ. Шингэждэг байхгүй. Уг нь бол би тэр хэлээд тийш болж өгвөл нэг 90% нь яадаг байвал яг хоо 10% нь өөртөө авах гэж цааш авах. Тэгэхээр энэ төрд байгаа хүмүүстэй л холбоотой болох гэдэг юм тийм хүндээ байна тийм үү? Хуульсаа биш. Харин тэгэл хэлээд тэр бүх карт гэдэг хүний хэлсэн үг тэр шүү дээ. Засаг ирэхэд хэн байгаагаас үл хамааран засаг гэдэг чи өөрөө нүгэлт зүйлээ. Засагт очисон хин ч гэсэн эвдэн завхрах шинжтэй байдаа гэдэг чинь энэ л байхгүй. Төрд очисон хүмүүс өөрөө эвдэрдэг гэж үрдэг. Ерөөсөө тэгдэг байхгүй. Ашиглаж энэ хаанхын одоо философи Швейцарийн түүхч, соёлын түүхч философич л тоо. Ийм иймийг олоод хартсан тэгэ хараад хилээд байгаа улсууд чи улсуудын чинь либертариуд гэж хилээд байна. Гэхдээ либертариуд чи асар том хүчтэй тулгарч тэмцэж байгаа байхгүй. Төртөө тэмцэлдэж хэцүү шүү дээ. Тийм байна. Тэг учраас асар их адуулдаг үзэгддэг. Их одоо хуучнаар бол их эсэргүү юм да тийм ээ. Хүмүүстэй. Улс төрийн ихд орохор л хүмүүс ялж. Хамгийн их улс төрийн ихд ордог гэсэн усуд олж тарах гэдэг юм тийм үү? Дээр нь ард түмэн төрийн сүлд өршөө төр энэ төр гэдгийг чинь ингээд мөрөгжөйдөг улсуудын дунд бол байгаа юм юм ярьж байгаа улсууд бол бас л нэлээд ад үзэгдэл улсууд болж тарах гэдэг юм да. Ерөөсө төр баг бол зардал баг. Зардал баг байвал татвар баг. Татвар баг байвал бидний ордог их. Ордог их байвал бидний амьдрал сайн гэсэн манай хэллэг байна л дээ. Ерөөсө төрийн ганц зүйл бол ресурс энэ олон төрнөөс ямар нэгэн аргаар мөнгө цуглуулах. Ерөөс тэр цуглуулж байгаа мөнгөө юу гэж нэрлэдэг вэ гэхээр заримдаа татвар гэдэг нэрлэж байна.
заримдаа болохоор торгул гэд нэрлэгч ерөөс. Уг нь татвар гэдэг чинь нөгөө бизнес хийгээд улсуудын хэрэгцээ хангаад тэ улсууд хэрэгтэй юм үйлдвэрлээд олон хүнийг ажлын байртай болгож байгаа юм чи сайн зүйл мөн дөө. Тэ бизнес юм гэдэг. Тэдрээс авч байгаа мөнгөгээ яг гэж нэрлэдэг ихээр татвар гэд нэрлэж. Хүн заримдаа болохоор айгүй муу зүйл хийгээл нийгмигээл нэг хүний талбай цэвэрлсэн байхад нь шүлсээ хаяад ч юм уу эсвэл гэж заваарвал тэрийг тэрнээс бас мөнгө авна тэрийгэ торгуул гэд нэрлэж. Ерөөсөө тэгэхээр юу юм бэ гэхээр татвар гэдэг чинь юу юм бэ гэхээр сайн зүйл хийлээ гэд торгуул оногдуулж байгаа хэрэг. Торгуул гэж юу юм бэ гэхээр муу зүйл хийлээ гэд татвар авч байгаа хэрэг. Адил зүйл байх нь биш. Тэгэл очиж байгаа улсуудын харалтаа ажил мэргэжилтэд сайн улсууд болохоор яг ингээд тэр уг ажил мэргэжилтэд улаарчаал гэдэг тэр улаарсан ажил нь нийгэмд тусаа өгөөл гэдэг байхгүй юу? Тэр шинжлэх ухааны ажилч байдаг байна. Тэрэндээ нэг арай бүтлгүй ч юм уу. Гэхдээ бас хажуугаар нь сэргэлэн ч гэмээр улсууд нь болохоор ажил мэргэжилтэд очиод орхичоод бушуухан шиг төрд. Ягаад гэвэл тэнд очиход хамгийн баг хөдөлмөрлөд хамгийн их мөнгө олдох газар нь төр байх нь шүү дээ. Тэнд очиход нэг талаар чадвар муутай хүмүүсийн амьдрал орнох газар гэж бараг л тэгээд хэлчихэд яат ингэж бодогдоод идэ хаяа. Тэгэхээр төрд ажиллаж байгаа хүмүүс танд гомдох үү дээ. Бас тодорхой хэмжээгээр бас чадвартай хүмүүс тасараад ажиллаж байгаа хүмүүс байна шүү дээ. Зөндөл намайг хараадаг юм гинлээ тэр улсууд. Тийм үү. Тэгэхээр төрд байгаа хүмүүсийг одоо яаж сонгож шалруулад байгаагаас болоод төрийн одоо мөн чанар одоо чадвар харагдаад байна гэж боддог. Тэгэхээр яхаа зөв өчигдөр зүгээр Эрдэнэс таван толгой компанид одоо ямар нэгэн лоббигүйгээр одоо шудраг сонгож шалгаруулалтаар хүмүүсийг ингэж одоо оруулж байна гэдэг одоо ийм бас нэг нааштай мэдээ сонсогдож байна л да. Энийг ер нь байна. Тийм үү. Адилхан л дөө. Өөрөө ч гэсэн тийм юм сонсохоор баярлж байгаатай адилхан. Би ч гэсэн сонсохоор баярлдаг. Эдгээр чинь үнэхээр бас нэг ийм шудраг маягаар улсуудыг ажилд аваад байгаа юм байна. Жирийн ардын хүүхдүүд орох боломжтой болж байгаа юм байна гэдэг. Ганц удаач гэсэн шударгаар шалгаруулсан байгаасаа. За. Энэ яваанда нөгөө төрөхний гараар зохион байгуулсан юмд орох юм бол мөтгөл шургаароо тэлнэ. Нөгөө нутаг нуугийн танилын юмнууд нь ороо тэлнэ. Тэр одоо нөгөө нэг сонгож шалгаруулалтанд ямар нэгэн нутаг нууг найз нөхдийн тийм танилын хамаарлын асуудал ороод ирэнгүүт тэрийг бас нэг олон улсын хэллэгээр бас нэг коронизм гэдэг төрөнг битэр та нэг коронизм гэд нэрлэдэг байгаагүй олон улсын хэмжээнд бас ийм үзэгдэл байгаад байна тийм байгаад байх шиг байна тийм манайхыг бол хамаахгүй гайгүй за хамаахгүй гэдэг тэр хуулиараа зохицуулсан учраас гайгүй байна юу тийм одоо ер нь голдо пост коммунист орнуудад өөрөөр хэлбэл зөв Европын орнуудад юм уу? Социалист орнуудад. Тэгээ хуучин социалист гэсэн орнуудад тийм. Гэхдээ хичнээн танилаа шургуулсан гэсэн тэр танил нь чадвартай байж таар. Арай л нэг учиртай. Тэр ажилд нь юу ч үйдэв тийм. Ер нь соёлын уламжил, нийгмийн уламжил, капитализм гэдэг чинь угаасаа тийм байх нь. Тэр капиталист хүн чинь өмчөө арвижуулахын тулд ерөөсө танилаа хамаахгүй. Энэ ажлыг хэн хийж чадах нь вэ? Тэгвэл тэр капиталист ашигтай байхгүй. Яг л үгүй. Ажил сайн эзэнт ашигтай. Эзэнт ашигтай. Нийгмийнхэн систем нь тийм байхгүй ерөөсө. Ашигаа бодож байгаа ашигыг олохын тулд чадлтай хүнийг тэр нутаг нуугвал хам. Найс нөхөд хамаатан садан хамаагүй. Хамаахгүй. Тэр диплом үзүүлнэ үү? Овсы хаа нутгийн байна уу гэдэг бол оог тамгахгүй. Ерөөсөө л капитализм чинь мөн чанар угаасаа ийм юм чинь. Тэгэхээр манайх одоо ингээд төрийн албанд ингээд сонгож шалгуулахтаа ингээд төрийн албаны шалгалт өгөөд өгдөг. Та энэ ярьсандаа бол төрийн албаны шалгалтыг бас ингээд авах нь ер нь зөв юм уу? Авсан ч гэсэн одоо заавал төв номын санд тэгэж 10-ад хоногоор ингээд уншигчдын ирэх ашгийг хүндэж ингээд тэнд ингээд авах шаардлага байна уу гэдэл та бас шүмжилсэн байсан гэж байна. Одоо яг явагдаад байгаа юм уу? Энэ бол тэгээ одоо дууссан юм шиг 10 хоног явагдаад дууссан юм байлээ. Тэгээ саяхан дууссан ба. 2 хоног. Ерөөсөө энэ дээр нэг хүний соёл гэж нэг юм харагддаг байхгүй та. Нэг дарга
өөрийнх нь нэг жоохон ном явах бол таа гарцгаа. Ерөөс энэ заалан чинь одоо энэ дарагын ив номынхаа нээлтийг. Тэгэл тэр номын сангийн үүдэн дээр том том хар машинууд ирээл нөгөө ивүү хийжсэн сууж исэн уусууд чинь яах юм бэ шүү дээ. Үүдний гаргаж. Соёлын уламжлал нь тийм юм да ерөөсө. Тэгээ номын сан гэдэг ятгатал ойлгохгүй уусууд төр ирэхэд гарчдаг шүү дээ. Тэгээд л ерөөсө тэнд бидэнд тэдэн цагаас номынхаа нээлтийг хийн шүү. Тэгээд тэр номын чалхтай байхгүй. Эсвэл хүн нээрч үчилсэн чим зөндөл байдаг юм гис. Тэгэхээр ерөнхийдөө бол наазах нь одоо тийм хов хүний соёлгүй хүмүүс хурд гарчхаар одоо ийм бусдад цаад болоод ийм ойлгомжгүй байдаг гэж хэлж болно. Ерөөсөө л тэр бусдынхаа хүндэтгэдэггүй, гэрийн иргэний хүндэтгэдэггүй, гэрийн иргэний дээр очичлоо гэж боддог. Одоо өөрөө миний альбан тушаа томорхоор миний хүний эрх дээшилчлээ гэж боддог. Миний альбан тушаал доошлох юм бол жирийн иргэн болох юм бол миний хүний эрх бас. Хүний эрх гэдэг чинь констант зүйл, констант тогтмолтой гэдэг нэг эрх мэдлээс хамаарахгүй. Хамаарахгүй. Альбан тушаалаас хамаарад өсдөг багасдаг тарын шинт очлоо гэдэг хүний эрх байхгүй болчихд юм бишээ. Хүний эрх гэдэг чинь их тогтмол хүн л байвал төрмөл зүйл гэж яриад байдаг чинь тэр ерөөсө. Тэгэхээр таны ярьсан дотор одоо ингээд Германы философийн одоо нэг үг та жишээ татсан байгаа нэг сонирхол татлаа л да. Тэр одоо Хельдерлин гэдэг философийн хэсүүгээр бол хүн төрийг энэ дэлхий дээрх диважин болох гэж оролдсоноор дэлхий дээрх хамгийн нүгэлт газар болгож орхидог гэж. Тэгэхээр та энтэй санал нэг байна гэсэн. Нэг учраас л их татсан хэрэгэлдэ. Ерөөсө бид нар иймэрхүү ишлэл бол зөндөө хэлж чадлаа гээл хараад байхад чинь тэр лорд актны хэлсэн үг байна. Төр гэдэг бол тийм бусдын хөлс хүчээр амьдрах гэж санаархалтай байдаг улсуудын орон гэр юм аа ч гэдэг юм уу тийм үү? Тийм тэр өөрөө бол нөгөө Английн парламентд ажиллаж байсан хүн шүү дээ. Тэгээд мань хүн сүлд нь буусныхаа дараагаар ер нь төрд байгаа улсууд чинь ер ньгээл орд олон дүрнээс асар их мөнгө аваад ажлын байр өрөө тасалгаагаа ингээл чимээл ер нь ингэж яга мөнгө нь дандаа л олон төмний мөнгө байдаг шүү дээ гэдэг ойлголц манид үлдсэн ба шүү. Манай парламентийн гишүүд яадаг нэг сонгогдсныхаа дараагаар дахиад сонгогдох юмсэн. Энэ хүн шиг бодолтой болж үлддэггүй шүү дээ. Төрд байх сайх юм билээ. Гадагшаа явсан ч улсаас даалгачд юм билээ. Эмчилгээ хийх болсон ч улсаас яачд юм билээ. Машиныхаа мөнгө бензиныг улсаар даалгачд юм билээ. Эхнэр хүүхд өвдчихвөл бас л улсаар даалгах. Дандаа улсаар гэж байгаагийн цаана бидний л мөнгө байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ үгийг зүгээр энгийн үгээр одоо тайлбарлах юм бол төрийг одоо ингээд хитрхи одоо ийм хангамжийн газар болгож хуурах юм бол тэр хэрэг тэр одоо төхөшгний цаана хууль бус юм явагданал гэж хэлэх гээд байна. Тийм шүү дээ. Үгүй болгох юм бол гэж ерөөсө төр гэдгийг чинь мөн чанар нь л энэ байхгүй. Цаана яг ийм л байдаг учраас ийм зүйлийг олж арсан улсууч философичд байхгүй. Тэгэл эдгэрч гэл тэгэл энэ байдлаа зөвтгсөн энэ байдлаа хууль ёсны болгосон тийм хууль гаргаад авдаг гэж байгаа шүү дээ. За өөрсдийнхөө энэ хууль бас үйлдэлийг зөвтгсөн хууль. Өтөри ярьсан зүйл бол шодрог бус зүйл шүү дээ. Тийм сая ийм зүйлийг хуульчлаад авдаг байхгүй. Нэгэнт хуульчлаад авах юм бол хуулийн дагуул биш шүү дээ. Бид хууль биелүүлнэ шүү дээ. Шодрог бус зүйлийг одоо зөвтгөхийн тулд хууль хэлдэг. Хууль гаргаад авчих чинь ямар юм уу үгүй. Хард нь шүү дээ. Одоо жишээлбэл нэг хууль боловсруулаад батлуулах юм бол хэдэн сая төгрөг нөлөөтэй вэ? 20 сая. Өөртөө гинч. Урамшуулал. Тэ. Ажлаа угаасаа тийм ажил хийх ёстой улсууд юм байгаа үү? Парламент гэдэг чинь хууль боловсруулж хилэлцэж гаргаж яах гэсэн. Тэгвэл багш эсвэл эмч хүн хүнд эмчилгээ хийснийхаа төлөө
үндсэн цалин дээрээ нэмээд мөнгө авч болно үү? Яг энэ логикоор л угаасаа тэнд парламентд яах гэж оцсон гэхээр хууль боловсруулж батлах гэж оцсон мөртлөө дээр нь хууль яг тэр ажилла хийснийхээ төлөө урамшуул гэж. Гэхдээ ийм утгагүй зүйл гом их байх юм. Тэгэхээр нэг ийм үг гарчаад байгаа шүү сүүлүүд. Зүгээр нэг 100,000-ыг хууль хулгайлахад одоо юу гэдгийг нэг одоо гар хэрэгтэй ч гэдэг юм уу. Одоо тэр бумыг хулгайлахад нам хэрэгтэй ч гэдэг юм уу. Их найдыг хулгайлахад одоо хууль хэрэгтэй ч гэдэг юм уу. Нэг ийм үг гараад байгаа шүү. Энийг та ер нь нэг хэлэх гээд байх шиг байна. Их гоё үг байл харин тийм байна. Ямар гоё үг вэ? Нэр тийм ээ. Гэхдээ ер нь сошиалар тийм юу тийм хошигнсан тийм юу үг яваад л исэн. Тэгээ тэрийг харчаад би яг үнэн үг шүү дээ. Өөрөөр хэл хулгайгаа хуульчилж яддаг байх нь шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо ингээд сүүлүүдийн нүүрсний хулгайг одоо ингээд хэдэн их найдаар нь хэдэн олон жил ингээд үргэлжилсэн байдлаар ингээд юм хулгай хийж эхэлсэнийг одоо л энэ засгийн газар илрүүлж энтэй тэмцэгч юм гэхээр бас магадгүй бас нэг хонгилын үзүүрт гэрэл харагдах гэдэг нэг үс юм одоо найдварт хүрч байна. Таны хувьд энэ юу гэж харж байна? Ер нь чи жижиг дунд үйлдвэрийн эхнийг илрүүлэх чамд хонгилын үзүүрт бас найдварт хүрч лээсэн. Хүрч лээсэн. Тий. Гэ үргэлжил хонгилын үзүүрт гэрэл харуулчаал садуулчаал гэрлээ бошоохон талт хийчдэг л байхгүй. Бүтгэн л чимээгүй бол. Юу гэсэн үг вэ? Одоо яах вэ? Ийм юм бид зөндөө л харлаа шүү дээ энэ төрийг. Аха. Нэг хэл юм гаргадгий. Аа энэ банкныхан сүйд боллоо шүү. Айлг Анаут банктай холбоотой юу л чээ. Тэгээ айлг 6 сар болоод жил болоод мартгын болчихт. Аха. Жидүүгийн хэрэг гээл боё бас. Нэг 6 сар болоод нүүрсний хулгайг айлг баахан шүүгчт. Одоо жил болоод мартагд. Аа төмөр замд зөндөө юм гарлаа гин. Ерөөсө тасрахгүй. Ийм юм ер нь тасрахгүй. Тэр тусмаа ерөөсө уламжлалаараа энэ их хулгай хийдэг ус бол чинь манайхан сэргэлэн гэж үздэм шүү. Аа. Яа зоригтой сэргэлэн ухаалаг гэж үздэг ийм үндэстэй юм биш үү баг л арай хатуухан хэлжлээ. Гэхдээ ийм үг сонсох хэрэгтэй. Таны энэ ярилцлагын дотор би нэг гайхлал та. Та ингээд далтыг мэддэг далай лам шиг хэлж байна гэж яагаад жишээ татцсан бах юм. Хэдэн төрлийн байгууллагын нэрийг дурдсан бах юм. Энэ төрлийн байгууллагуудад ер нь бас том хулгай байгаа шүү. Би байгаа. Тэгэхээр ямар өөрөөр хэлбэл ер нь улсын өмч хэсэн нэр нь дор өмч эзэнгүйддэг байхгүй юу? Улсын өмч гэж нэрлсэн, хувийн өмч гэж нэрлсэн тэр тухайн газар нутагт байгаа улс орны баялаг шүү дээ уг нь. Тэ мэ? Тийм үү? Аль нь ч гэсэн тэр гэтэл чин тэр улсын өмч гэдэг газар нь өмч аягүй эзэнгүйддэг. Улсын өмч гэдэг чинь одоо сэтгүүлч тань ич өмч Ата энэ дээр цоч жиргэн миний ч өмч юм шиг үртлөө. Би тэр үнэндээ тэр өмчөнд нэг санаа тавиад ээж хараад чаддгүй л болохгүй юу? Тийм. Тийм учраас тэнд өмч эзэнгүйддэг. Ер нь бүгд хэрэгжилж болдог юмнаас хүн том томоор хурдан халбагдахыг л удаа шүү дээ. За. Тийм бид тээ. Ер нь та нар бүгдээрээ энэс хэрглэж болно гэхэр чин л бүгд л хурд хурдан халбагдахыг л боддё байт. Ааха. Тэр л аль болох багхан хийн хүч хөдөлмөрөө багхан оруулна гэхдээ аль болох яах вэ? Ихийг ам. Ихийг авчил. Уг логик нь улсын өмч гэдэг чинь логик төр шүүт. Бусад орнд ч гэсэн одоо төрийн өмч улсын өмч нь бол бас ингэж эзэнгүүдэхгүй л байх шиг байх юм. Капиталист гэж бидний нэрлэдэг юмны чинь мөн чанар нь хувийн капитал дээр тэр улс орны баялаг тулгуурласан байдгийн шүү гэдгийг илэрхийлсэн учраас тэр улс орныг капиталист гэж нэрлэждэг байх нь шүү дээ. Тэр өмчийгэ хянах хүнтэй байх нь өөр тэр өмчин дээр санаа тавьдаг яадаг зүйл нь. Хэлийг хувийн гэж нэрлэжээлээ ч гэсэн тэр улсын баялаг шүү дээ. Тийм үү? Тийм. Иргэн баялаг бол улс баян гэж яриад байдаг чинь тэр шүү дээ ерөөсөө. Иргэн баян бол улс. Гэтэл манай чинь харин эзэнгүй өмч их улсын гэсэн нэрнээ дор хүн болгон хулгай хийж болдог. Манай Эрдэнэ төвлөрт төчнээ
одоо гондом хэрэгтэй ч гэдэг юм уу тийм ээ. За. Ажилчдын эрүүл мэндийн төлөө санаа тавих нь эчнэн бэйли хэрэгтэй. Тэгэхээр би хувийн хүн бол энэ хэрэггүй гэж байна шүү дээ. Манай ажилчид бол хэрэггүй. Гэт улсын хүчил яг. За манайд нь хэдий шахч ком хэрэгтэй хэрэггүй коммунизм одоо хоёр нугасан үнээр хамаар яг гурван та тийм үү тэр дарга шохирохгүй хожоод тэр хоёр л хожоод өнгөрөн тэгээл хус дарагд нь яг уу шаха өгсөн юм чинь тэгэл түрүүний эвгүй хэрэгдэгч нь эрдэнтээр болсон явдлын гэсэн шүү дээ эрдэнтэд 40-ын тийм оо бүр бэлгэвч шахсан хэрэг тэгсэн гэсэн шүү дээ оо за тэгээд хилчлээ л дээ уучлаа ааха тэгэхээр одоо энэ төрийн өмчийн одоо компаниуд чинь одоо ингээ ашиггүй ингээ алдагдaltaй ажиллаад байгаагийн шалтгаан нь бол эцэнгүүдэд байгаатай л холбоотой гэж байна өөрөөр хэлбэл социализм байгаа газар хүн ийм л болдог байхгүй юу өөрөөр хэл улсын өмч гэдэг чинь социализм хувийн өмч гэдэг чинь капитализм гэж ярьчих болно доо. Аа. Манайх ч одоо ингээд социализмаас капитализм руу шилжиж баг 30 гаруй жил болоод одоо шилжилтийн үеийн дуусаад одоо капитализм руу гал бүрэн утгаараа орж байгаа л гэж ойлгодсон чи танихаар бол социалист байгаад байгаа гэж хэлэх гээд байна уу? Одоо ийм юм их байгаа юм байгаа. Өөрөө ч гэсэн ажилласан байх. Бид нар ч гэсэн хэдэн жилийн өмнө гэл харж яхад бол Африкийн орнууд Африкийн орнууд чинь нөгөө Английн колониос, Францын колониос улсууд ихтэй шүү дээ. Яг тийм ээ. Тэгэхээр цаадууд чинь нөгөө 60-аад оны үеэс л нөгөө капитализм үндэсний эрхчлөлийн хөдөлгөөн өрнө бол тусгаар тогтнолоо олоод яасан капитализмын замаар замналаа л гисэн. Улс орны айгүй ядуу гэдэг шүү дээ. Тэгэхээр байн байлаа өвчин ядуу урд их байна ингээд тэгэхээр тийм улс орны улс төрчийг харахаар биднэрт нэг сэтгэгдэл төрдөг байсан да. Өөр хин юм уу тархан улс төрч зангиатай нөхөр гал сайхан сайхан айгүй үнтэй машин унаал давхаад энэ тэнц зочлол яв. Одоо ерөөсөө Монголын улс төрчдийг гадаадад очиход тэр гадаадын иргэдийн харж байгаа нүд нь яг ийм болсон. Монгол ер нь ядуу юм гин лээ. Хаан ч очсон, Японд ч очсон, Германд ч очсон, Америкт ч очсон нөгөө нэг зээл тусамчилж ярьж явдаг гэдэг хамгийн. Аа. Юм л гоож явдаг. Юм л гоож явдаг. За. Өөрсдөө төсөн ч хэдэн брендинг аймаар аймаар хувц хүмс авчлахгүй байгаа байхгүй юу. Аа. Ичмэр байгаа байхгүй юу. Ер нь Германы гээд МП нар юм шүү дээ. Одоо их хурлын гишүүд нь гээд Я футбол гүмс чи пүүцтэй дээр хүч явдаг үедтэй тийм ээ. Тэтэр чи ерөөсө гэрийн үн шүү би энд очиод улсын мөнгөөр туйлаагүй шүү. Итэрхи та нар тасраагүй байх шүү гэдгээр харуулах гэдэг нэг л манайх чи авцлахгүй байгаа. Улс нь тийм яд уу. Улс төрчт нь гэсэн барьж байгаа тэр эмгтээ улс төрчтийн цөнх мөнх аимшигтай үнэтэй цөнх гэж байгаа шүү. Тэгээд одоо ирчүүдийнх нь цаг маг гэдэгч одоо хэдэн зуун мянган долларч хүлээдэг тийм. Аа. 30 40 мянган. Тэгээд тийм тэр улс орно телевиз харж байгаа манай улсаас мөнгө гуйж зээл тусламж гуйж ирж байгаа нэг багшлаг Африкийн орны төлөөлөгч шүү дээ. Төгсөн мөртлөө тийм ээ. Амар үнэтэй тэр цаг маг зүйтсэн байхаар чинь тэр телевиз үзчихэж байгаа иргэн чинь манай төр бидраас мөнгө авчаад энэ муухай улсуудад тэр Монголын ядуу байгаа уланд байгаа батчлуунд нь очихгүй шүүд тийм нэр улс төрчийн цагуудад өөрч магадлалтай гэж байна тэр амир брэнд гутал брэнд цүнхэл болчдгийм байжтэй л гэж тэр телевиз үзсэж байгаа хүн тэгж л бодно шүүд тэгэхээр ер нь манай өнөөгийн одоо энэ нийгэм болвол тэр африкийн капитализмтай л адилхан болчихсон гэж та дүгнээд байгаа шиг байна тийм үү? Яг адилхан байгаа. Би ингэ дүгнээд байгаа биш. Ерөөсөө яг тийм л байгаа юм чинь. Уг нь бол бид нэр одоо ингэдэм юу гэдгийг чөлөө зах зээлийн нийгмийг л бүтээхэд оролдоод байгаа шүү дээ тийм үү? А гэтэл таны хэлдгээр бол тэр төрийн өмч давмгаалаад эхлэхээр эн чинь дөр одоо чөлөө зах зээл биш. Тий. Монопол зах зээл болж хаврах гэдэг тийм үү? Тий. Тийм болоод энэ дээр нь гол нь явах гэж байгаа тэр замаараа явж чадахгүй шүү дээ. Бид нар капитализмыг оромтцсон биз шүү дээ. Ааха. Тэ бэ? Өөрөөр хэлбэл капитализм руу орлоо гэд
Яг Африкийн замаар орох гэдэг шүү гэж бид нар одоо бид нар гэдэг нь либертар үзэл баримтлагдах улсуудыг хэлж байна л да. Анхаар халаад байсан. Африкийн замаар орох нь байна шүү гэж. Энэ Африкийн замаар орох гэж байгаа чинь хэдэн жилийн өмнө зүгээр 10 жилийн өмнө минь санаж байгаа гэх тэр баялагын хараалыг одоо энэ Африкийн орнуудад тусчаад байна. Манай хараас нь орох гэдэг нэг сануулад байсан шүү дээ. Тэр ойлтолхон гэрээ мэрээ, тавтолхон гэрээ мэрээг ярьж байхад дүнжиж байгаа юм уу? Тийм тийм. Одоо тэр одоо хараал нь өгчээд юм. Дараагаар нь орох гэдэг шүүгч хэлсэн. Ороод эхэллээ шүү. Бүр 2-3 алхацсан байна шүү гэж хэлсэн. За. Тоохгүй л байгаад байсан. Аха. Тэгээ одоо байгаа байдал нь Тэгэхээр ийм хүн чинь нэг тэгдэг үедээ бүр зөндөө хилээд тоохгүй байсан чинь сүулт нь яг тийм юм гарахаар амын асууч болдгий байгаа гэдэг тийм ам асууна гэдэг юм уу одоо дапасна гэдэг юм уу одоо юу гэж хэлэх нь өөрөөсөө мэддэг тийм сануулад байсан шүү дээ одоо яасан бэ харж байгаа байж байгаа байдлаа хар гэж хэлсэн юм утгаар бичсэн хэрэгэлдэ энэ тэгэхээр ер нь зүгээр одоо ингээд төр бол хүчтэй байх хэвээр Төр хүчтэй байжээж улс орон хөгжнө. Төр хүчтэй байхын тулд өмчтэй байх ёстой гэдэг ийм зарчмыг бол одоо тунхаглаад байгаа л да. Тэгэхээр энэ таны яриатай жоохон зөрчилдөв. Зөрчилдөж дээ, тийм ээ? Харин тийм зөрчилдөн. Үнэхээр хүчтэй байна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэж. Аюулгүй жишээлбэл Twitter их төрийнхэн дасалтаа ярьж штэ. Харин тийм. Хүчтэй байна гэд чивтэрийн яриаг одоо зогсоо наад нэвтрүүлгээд ахиж үтээ гаргаарай гэдэг. Энэ чи бас хүчтэй байгааг илэрлэл мөн үү? Мөн. Хэвлийн бодлогод одоо нөлөөлөх гэж орлоо. Нөлөөлнө. Энэ чи хүчтэй гэвэл бүх юмыг захирна, бүх юмыг заасаа болно гэдэг. Энэ утгаар бол аюул, буу хараа аюул төр хүчтэй байдаг. А төр хүчтэй байна гэдэг нь хизээ яаж илэрхийлэх ёстой юм бэ гэхээр авсан мөнгөө ихэнхийн одоо 1000 төгрөг дутмынхаа за яг бол 100 төгрөгийн өөртөө шингээ болно өөртөө одоогийнх шиг бараг 50% нь өөртөө шиг 1.1 нь тий өөртөө шингээж болно шингээ бол одоо яа игэх вэ одоо бас төрийн зардал тий 1.9 нь юу гэж хэлж хилж авсан бидрээс яг тэр зорилгоороо гүйцэлдүүлж ивэл болж гээд даанч тэхгүй биш та ерөөсөө тэхгүй байгаа юм. Өөрөөр хэлбэл тэр одоо бидрээс одоо татаж авсан тэр төсөв гэдэг мөнгөө яаж захиран зарцуулж байгаагаар нь тэр төрийн шинжийг тодорхойлох гэдэг юм байна. Тэгээ баргалтыг хилж болно л да тийм ээ. Гэхдээ садуучд сайхан сайхан тайлан гаргана л да гэхэл. Бүгдийг бидэрт л зориулсан юм шиг л тайлан гаргана. Мэдээж тодорхой хэмжээгээр тэр стратегийн улс орны одоо үндэсний аюулгүй байдалтай холбоотой одоо салбаруудад тодорхой хэмжээгээр төр одоо өөрийн гэсэн өмчтөй байхгүй болвол бас хувийн компани карманд төр өөрөө яваад орчих вэ гэсэн юм бас болгоомжлол байна л да. Ерөөс тэгж ярихтаа хөрөх юм бол бүгд л орчоод байгаа биш үү? Төр айгүй хүчтэй лобби үзүүлдэг компаниуд их л байна гэж яриад байх юм шүү дээ. Аа. Нэг байгаль юм чинь яг нь ер нь их хурлд бол бас нөгөө нэг бизнесийн бүлэглэлийн төлөөлөгчд их хурлд ороод ирцэнтэй холбоотой. Маш их байл гэж байна шүү дээ. Тэртээ тэргүй тийм учраас энэ бол манай төр бол тэртээ тэргүй тэдний харманд орцсон төр мөнөөс мөн. Тэгэхээр одоо энэ төрийн өмчит компаниудыг одоо ингээд алдагдaltaй ажиллаад байгаагийн зарим нь татан болгоод зарим нь одоо ингээд цомхтгоод ч гэдэг юм уу тодорхой хэмжээгээр ийм одоо бүтцийг нь өөрчилж шинжлэх одоо ийм орлогыг бас засгийн газар хийгээд авч байна. Энэ юу нь бас зөв алах юм уу та юу гэж бодож байна? Зөв шударгаар зөв хийж чадчихвэл бол зөв л гэж бодож байна. Өөрөөр хэлбэл улсад өгөх өгөөжийн дэвшлүүлэх гэдэг тэр өгөөж нь хэзээ дэвшлдэг вэ гэхээр улсын өмч гэдгийг болчих хэрэгтэй. За хөвдөл авчих юм бол улсын өмчтчсэн улсад өгөөчтэй а хувийн өмчтчсэн улсад өгөөчтэй байгаа шүү дээ уг нь бол тийм ээ энэ бүх аимшигтай хулгай чинь улсын өмчн дээр хувийн өмч байх юм бол улсад өгдөгөө л өгл гэхдээ хулгай баг гарна жишээлбэл энэ Эрдэнэс 5 толгой бол одоо 100% төрийн өмч тийм үү тэгэхээр хувийн компанид өгнө гэх юм бол нөгөө жирийн иргэн надад очих одоо нөгөө ноогдлаа шиг нөгөө баялагын хуваарлчин бас байхгүй болчин гэсэн юм болгоомжлол байгаад байх шиг байна. Тийм биш.
Капитализм гэдэг чинь угаасаа тийм шүүд өмчл одоо хөгжсөн одоо бидний үр хүүхдээ явуулах дуртай эсвэл болж ивэл өөрсдөө очих дуртай одоо баян тансаг орнууд чинь ерөөсөө капитализм шүүд өөрөөр хэлбэл одоо манай улсын гэдэг яригдаад байгаа юм тэнд дандаа хувьд байдаг тэгэхтэй гол нь өгөөч нь их байж та улс орондоо хувьд байлаач гэсэн зөвхөн гэрээ хар ухаанд болохоор хувьд очихаар нэг хүн хагалтлаа үйжэл бид нар багсчих юм шиг бодоод байгаа. Манайх ч одоо өмч хувьчлалыг буруу хийсэнс болоод ийм болгоомжлолт төрчихсөн. Харин тийм төрчихэд байгаа. Буруу хийсэн зүйтэй. Буруу хийснээс болоод тэгээд байгаа байхгүй. Харин тийм. Одоо улсын байсан үйлдвэрүүд хувьд очиод эсвэл хаалгаа бариад бүр дампуураа далга болсон эсвэл нэг нэр төдий ажилтдаг нэг юм л болж хувраад байна. Харин тэгээд байгаа байхгүй. Буруу хийснээс болоод гэдэг чинь тийм. Хэрвээ зөв хийгээд зөв хүндээ очиод ингэж яасан бол өөрөөр хэлбэл хичнээн хувийн өмч дамгаалсан газар бол амьдрал сайн байгаад шүү дээ. Хятад бүр жинхэнэ социализм үед яаж баталж ирсэн гэж бодно. Хэдэн 10 саяар шүт. 30 сая гэдэг бол бага тав биш. Үлбэрч өгчээсэн шүү дээ. Жинхэнэ социализм байх үед. Маавгийн социализм. Цаадуул чинь нөгөө капитализмаас сулгаа хийгээд санаа аваад уу? Тэгээ. Өөрөө хувийн өмч хүлэн зөвшөөрөөд улс орондоо капиталист нэг улс хоёр систем гэж нэг яриа гарсан шүү дээ. Динсапны өөрөөр хэлбэл хослуулж явах гэдэг нэг улс социализм, капитализм хоёрыг хоёулангийн яана дараас ихсэн шүү дээ. Хагас дутуу капитализмыг оруулснаас ийм бай юм бол бүрэн оруулаад энэ улс дийлдэхээ байл. Тэгэхээр хувийн өмчийг хүлэн зөвшөөрсөн улс орн л одоо хөгждөг юм байна гэж юм тийм үү? Жишээлбэл Солонгосын дайнч 54 он тэд он төгссөн дэвэс. Тэгээд нэг хойг дээр байгаа нэг улс нь социализмыг баримтлсан. Яг социализм, коммунизм зэрэгчмар. Нөгөө бүх юм улсад байдаг. Нэг ганцаараа байж капитализм байхгүй. Нэг улс нь капитализмыг баримтлсан. Тэгээд одоо тэр хоёр улс яаж сансраас хэмэл дагуулаар гэж хараад зураг авахд тэр хоогийн чинь урд талд нь баахан гэрэл байдаг шүний амьдрал гэж хойд солонгос гээд эцгүй арал шиг хав харахгүй байдаг. Яг энэ ч яг үү. Тэгээд ерөөсөө энэ хоёр улсын чинь аль нь баян байна, аль нь яд байна, аль нь дайнч байна, аль нь шодрог байна. Ерөөсөө тэр капитализм байсан газар л арай шодрог байгаа шүү. Хулсууд их амьдрал сайн байгаа гэдэг. Өмнө солонгос чинь хойд солонгос руу явна гэсэн хүн Монголд байд юм уу? Тэнд бас тийм бүгд л осоод уусч явж ажил хийдэг гэдэг чинь тэр капитализм л бол зүтгэж байгаа хэрэг шүү. Тэгэхээр ер нь бид нар одоо төрд ийм ёс суртахуунгүй ч гэдэг юм уу ийм одоо буруу хүмүүсийг одоо гаргасан сонгогчдын өөрсдийнх нь алдаа мөн гэж та бас бичсэн байсан тийм үү? Өөрийнхөө мөнгийг үрх хүнийг л бид нар гаргаж ирж байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тийм бэ? Тийм үү? Энэ бол ойлгомжтой. Тийм. Өөрийнхөө бидрийн өгч байгаа татварыг одоо яаж зөв зарцуулах вэ гэдэг нь баг өөртөө зарцуулдаг улсуудыг л гаргаж ирж байгаа гэсэн үг шүү дээ. Эндээ ухамсартай хандах ёстой л гэж хэлээд байгаа. Нэгэнт тэдрийг гаргаад ирсэн бол сүлд нь бас гомшигнод авах хэрэггүй шүү дээ. Өөрсдөө л гаргаад ирсэн юм чинь. Жишээлбэл одоо одоогийн парламентыг одоо улсын хурлын сонгуулиар сонгогчд өөртөө сонгоцсон учраас одоо тэр сонгосон гишүүнийхээ талаар ямар нэгэн гомдол шүмжлэл хийхгүй гэж хэлэх гээд байна уу? Одоо жишээлбэл би бол сонгуульд санал өгөөгүй байд чи өгсөн чийл буруутай юм байгаа үү? Энэ улсад. За за. Би жил хэлэх гээд байна шүү. Ягаад гэвэл би өөр би энэ хүний шил гаргаж ирээгүй шүү. Ягаад гэвэл би сонгуульд оролцоогүй шүү. Эдгээр ийм болно гэдгийг би та 20 оны сонгуульд санал өгөөгүй юм уу? Өгөө. Одоо ер нь сонгуульд оролцдог үү? Би мэдчихэе юм чинь, тэ? Сүүлийн 30 жилд ядаж та нэг ч удаа сонгуул өгөөгүй гэж. Өгөөгүй л гэж тэ. Ягаад? Гэхдээ ийм учраас өөрөөр хэлбэл эсвэл таны мэрэгчлэлтэй холбоотой мó нөгөө төрийн эсрэг нөгөө нэг либертар үзэлтэй хүн учраас одоо төрийг сонгох сонголтод оролцохгүй гэж. Тэ, тэ.
гэж хэлж байна. Тийм эсэх бодлого юм аа та. Одоо энэ бидтрийг завхруулж байгаа улсуудын чинь за хэн гаргаж ирсэн бэ гэхээр заавал би гаргаж ирээгүй шүү дээ гэж би хэлэх нь шүү дээ. За за за. Тэгэхээр одоо ингээд сонгуулийн ингээд санал өгөх гээд орохоор ингээд үнэхээр дэмжичихэр хүн том баг харагддаг. Тэгэл аль нэгийг дугуулахгүй бол миний санал хүчингүй болчих гээд байдаг учраас тэгэл аль нэгийг л дугуулдаг. А эсвэл одоо юу гэх юм. Дуртай дургүй дугуулдаг гэдэг. За яг хав настай хүмүүс ч гэдэг юм уу? Эсвэл нэг намын гишүүн хүмүүс бол яа харахгүй тэгэд за нэг хая цагаан сараар нэг баяраар нэг гишүүнээс нэг бэлэг ирдэг юм да. Бас нэг мана гэрт нэг духтуутай мөнгө ирсэн юм да гэдэг нэг сонгочдөг байх л гэж хараад байна. Надад бол тийм ирдгүүл ягдг бол сэтгүүлчдээс болгоомжлдог учраас. Айдаг байх л да. Тэгээ айгүй бол нэвтрүүлгээр гарах чинь энэ төр. Тий. Тэгэхээр таны хувьд бол тийм одоо бас танд тийм юу ирж байгаагүй юу? Одоо сонгогдсон гишүүнээс бэлэг сэлт одоо танаа гэр бүлд ирж байна. Ирдэг ирдэг. За. Ямар хүн оруулж өгөөд яхаар ямар хайлттай биш одоо тэгэл ахмад насны шиг гинүү бас нэг. За. 50 цаас өтрөх хөвдөй их золтой шүү дээ. За. Тэгээд та чинь төрөөсөө одоо хишиг хүртээд л байгаа юм биш үү? Тэгээд сонгохгүй дэсэн гişүүч танд бэлэг өгөөд байгаа юм биш үү? Тэгээд хахуулт автаад байгаа бүү хаш. Харин тий. Тэгээд сонгуульд оролцоод өгсөн бол төрөхгүй нь. Тэр хүн хаалт зогшоод нэг ийм урттай юм өгөхөр урдаас нь чулуутгах юмс нэг соёлдгүй шүү дээ, тийм үү? Тэгээд одоо яах юм бэлээ одоо тэр. За за. Тэгээд энийг одоо ер нь бусад орнуудад ер нь хүлээж зөвшөөрд юм уу? Хүм үе яад юм бол та одоо жишээл бусад орнуудын жишээг их дууддаг гэдэг аа. Манай Монголд ч одоо энэ нөгөө нэг мажоритар системээсээ болоод байна гэдэг нэг тайлбар гараад байна. Яг мажоритар систем гэлтгүй. Ерөөсөө соёлын түүх уламжлалаараа болооч ээ та нар одоо ингэхээ хүлээж нэг бодлын баг дөрмжлоод байгаа юм шигт би одоо нэг цагаасараар 50,000 цаас өгч очоод яаж байгаа одоо нэг үтэн дарамжил гэж үзчих болд юм байна. Ерөөсөд энэ ч асар их улсын хэмжээ маасаар наваад үзэх юм бол асар их мөнгийг хэрэггүй зарцуулчих байгаа байхгүй. Ингээд ажил хийгээд одоо хөдөлмөрлөөд авч байгаа цалин нь төрөөс өгч байгаа халамжтай адилхан хэмжээнд очихоор хүн ер нь ажил хийх сонирхолгүй болоод байгаа. Эсвэл тэр гадагшаал явъя гэдэг нь ийм бодолтой болчиход байна л да. Тэгээ залуучууд маш их гадагшаагаас үлдээд явж эхэлж байна. Энийг ер нь та тэгээд залуучууд ер нь одоо гадагшаагаар явсан дээр ойр үед Монголд ер нь гэрэлтэй гээд юм харагдахгүй шүү гэдээ та уриалаад байх шиг харагдаад байна. Энэ чинь жоохон буруу юм шиг санагдаад байна. Харин Монголд одоо сайхан амьдрах асуудлыг ил одоо энэ зохицуулах хэрэгтэй юм шүү. Гэхдээ яг ийм юм яриад хитэн үе бол өнгөрөх гэлээ шүү дээ. Аа. Тэгэ тийм мэдээ одоо ингээд ярьсаар байгаал Монгол цаа сайхан амтрыг чинээ хитэн жил чэрв сайхан амтрж байгаа юм байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо төр засаг нь ийм байх юм бол явсан дээр. За. Та одоо чинь хүүхдүүдээ бас тэгж тэгсэн хэлж байна. Танай хүүхдүүд Монголд байгаа юу? Гадаад амтрч байна. Тэг нэг нь энд гадны компани ажиллаж байгаа. За. Гадны а нэг хүүхд нь хүүхд маань гадны иргэн болсон л тоо. Аль улсын? Швед л дээ. Аа за. Ааха. Тэр бүр тэр улсын иргэн болсон. Болсон. Аа уул нь манайх ч одоо хоёр иргэншлиг хүлэн зөвшөөрдгөө учраас аль нэг улсын нь сонгохоос аргагүй болдог. Тэгэхээр Монгол улсынхаа иргэншлиэс татгалзаад швед улсын иргэн болсон гэсэн үг үү? Тэ ерөөсөө шведийн иргэн болоход Уугал улсаасаа татгалцсан болсон гэсэн иргэншлээ болсон гэсэн бичиг шаарддаггүй юм билээ. Аа давхар болж болдог. Швед нь бол болдог. Манайх бол болдог л юм шиг. Ааха. Тэгээ хэрвээ Монголд ирвэл одоо зөвшөөрөхгүй нь шүү дээ. Тэгээ виза авах хэрэг байлгүй тийм үү? Оо за за за. Та Шведэд очиж одоо хүүхдээ ямар амьдарч байгааг очиж харсан л багт та тийм. Үгүй хаалгүй яах вэ? Ааха. Ер нь зүгээр тэр юу нэг рүү очижсэн. Тэгээ авто боосыг гэдэг үү яа тийм. Алта захирлаа. Тэг. Аа. Тэнд очоод нөгөө элчин дэгүүр очоод яасан чинь. Тэр авган митр хамт мууисад багшилж ирсэн. Дорсэлний багш байсан. Оо та Гандигчтэй хамт багшилж ирсэн юм уу? Тий, би мууисад философи тэнхэн дэсэн тэр хүн тэгээд тэнд очоод шивэд болцсон. Хуучны танилуд юм ба шүү дээ. Тий. Аа за. Во шивэд болсон. Яг болсон чи шивэд төч айгүй нэг тийм том том төмстэй хоол хийд. Төмстэй хоолнд их дуртай. Аа. Яг шивэд байгаа хоол хийдсэн
сууж яхтан тарчсан. Өө за за. Одоо та ингээд одоо залуудаа бол Монгол Улсын их сургуульд багшилж исэн юм бэ тийм үү? Өөр ер нь та ямар одоо албан тушаал авчиж исэн? Тэг би Монгол энтхэг хоёр жил соёлын гэрээтэй. Аа. Нэрүгийн их сургуульд хоёр жил визитинг профессор гэж яддаг. Зочин профессор гэдэг тийм. Тэгвэл яаш тэнд хоёр жил байсан. Аа. Билифельд, Бонни их сургууль дээр 3 сар 6 сар ажиллаж байлаа. Аа. Социализм үед эмгээ Ломнас үе их сургууль гэж ярддаг шүү дээ. Тэнд ажиллаж гэсэн Төв Европ их сургууль дээр Төв Европ их сургууль чинь Болгарт нэг байдаг. Аа. Юунд Унгарт байдаг. Би Унгарт Будапештэд бас нэг сар сууч намын санд нь сууч ажиллаж байлаа. Англи их сетри их сургуульд ажиллаж байлаа. Бичлэнгээр. Ажил нэг төслөөр л. Системпус сошиал сангийн төслүүдээр л. Тэгэхээр та өөр хон тэр докторийн дипломыг хаана хамгаалсан? Аа, Монголд хамгаалсан юм байна тийм үү? Ямар сэдвэр? Хүн бол Софи үнцэн асуудал гэдэг сэдвэр хамгаалсан да. Аа. Тэр Софи гэдэг нэр философи гэдэг үгэнд ордог Софигийн үнцэн асуудал гэсэн сэдвэр хамгаалсан. Аа. Тэгэхээр Монголынхон жишээн дээр л авч үзсэн гэсэн үг. Хүний мөн чанарыг. Аа. Юу гэдэг юм бэ? Хүн гэдэг чинь өөрийгөө бодож болно. Гол нь өөрийгөө бодохдоо бусдыг хохироож болохгүй ч гэдэг юм уу? Иймэрхүү юм ярьдаг л да. Одоо манай либертар сэдвтэй холбоотойгоор иймэрхүү юмыг л нилээ яасан. Зүр яг 2000 жилийн төрийн түүхтэй нэгэн цагт одоо дэлхийг ингээд захиран зохицуулж явсан үндэстэн өнөөдөр ягаад ийм байдалд орчихв? Энэ юу нүүтэй холбоотой гэж байна. Тийм. Тэргээрэл дайн байлдаанаар устыг дийлэх явдал хэсэг зургийн асуудал шүү дээ. Аа. Тэгэл хэзшний эзлэгдсэн гэсэн соёл уламжлал авч үлддэг. Тэгэл яв явсаар 100 жилийн дараа нэг мэдсэн чийрн нөгөө дийлсэн улсууд нь иргэшээлд орцсон байх явдал түүхэн зөндөл байж шүү дээ, тийм ээ. Тэгэхээр булчингийн бэраар биш, оюуны бэраар хөгжих хэрэгтэй гэж хэлэх гээлээ л да. Аа. Та одоо ингэж жоохон ийм төрийн эсрэг ийм эсэргүү үзэлтэй хүн ухраас одоо ямар нэгэн байдлаар өөр одоо төрийн байгууллагадч тийм үү? Одоо эрдэм шинжилгээний ажиллаар ингэж хамааруулж одоо хамтарч ажиллах боломж бага байдаг уу? Бага байдаг, тийм. Ер нь тийм харлаа. Тэмчил уртай айч биш тийм дээ хамсраадаг тэр төрийн нэрэнд орох төсөл энтэр гэдэг чинь шал хотлол зүйл. Сайд боловсролын сайд солигдох болгонд л уцаа байхын тослол зангигаа зүйж байвал цүнхээ бариад ордог. Аха. Ийм ийм их хэрэгтэй байна. Аха. Гэл тэгэл нэг төсөл авдаг. Тэрийгэ хийсэн чинь байхгүй. Төсөл чи яасан бэ хэр? Аа мөнгө дутагдаад цогцсон. Зэл бүр сурцсан төслөө дамжаад тэр төслүүд чи улсаас нөгөө асар их мөнгө аваад байгаа хэрэг шүү. А та бол одоо тийм төрийн тендер төсөлд огт оролцдоггүй юм байна тийм үү? А яг хөө зүгээр хувийн их сургууль ч юм уу ус их сургуулиудад ер нь цагаар багшилдаг л байх та тий. Таныг өөрөө одоо лекц сушуулдаг л байх та. Бакалаврууд дээр ах дургүй. Тэ. За ягаад? За шулуу хэлэхэд бол тэд нар чи дөнгөж өшөгдөр л яасан 18 9 20 настайгууд байд. Тэгэд ер нь асуулт нь чи шууд хэлэхэд зүгээр санхүү эдийн засгийн дээд сургууль гэж байдаг. Тэрний докторантуудад л сүүлийн хэдэн жил орсон доо. Тэгэд өөр тий. Үсрэлт нь төлөвшсөн усуудад хичээл өгд юм байх. Маргаж яхад эдгээр арайч очиртайч байд юм уу? Аха. Яаж яхад Тэгэхээр тэр олон улсын төсөлд ингэж оролцсон судалгаа хийхэд хэр хэмжээний одоо цалин урамшуул авт юм бол? Personal question үүш чи тэгээ. Тэгэхээр яг нь сонирхч юм да. Манай Монголтой харьцуулаад манай Монголд эрдэм шинжилгээ яаж хийгээд. Яг тэр чин гадны их сургууль дээр очих залдын зарч чам. Тэнтхийн зочдууд мууд хоолны мөнгө дээр дааш та тэгээ. Тэгээд яг гар дээр ирж байгаа мөнгө нь манай профессоруудынхаас дахин их байдаг л гэж бол. Аа. Аа тэгээд ямар ч гэсэн оюуны бүтээл бол маш өндөр үнэлгээтэй байдаг. Тийм. Аа. Байдаг л да. Аа.
Ер нь зүгээр та ер нь цаашдаа ингээд энэ төр одоо ингээд бүх химийг зохицуулагч биш ээ. Оролцох юмдаа оролцоод, оролцохгүй юмдаа оролцохгүй байх ёстой гэдэг л ийм үзэл бодол одоо энэ тэнд яриад яваад байгаа юм байна гэж ойлгосон тийм үү? Ер нь бурханд хийж чадахгүй зүйл гэж байхгүй. Бурханы мэдхгүй зүйл гэж байхгүй. Ийм зүйл бол imminent damain гэж юм латин гаралт. Ийм зүйл баг тэрөө хэлдэг шв. Борооны дусал болгоныг хаана унахыг мэддэг, сасан хэрхэг болгоныг хаана унахыг мэддэг тийм зүйлийг чинь л бурхан чадахгүй зүйл байхгүй. Бурханыг хэлдэг энэ үгийг монголчууд баг төрдөг авч төр гэдэг бол чадахгүй зүйл болохгүй, мэдхгүй зүйл байхгүй. Ийм зүйл гэдэг бүр шүтцэн байдаг байхгүй. Энийг л бол гэж хэлээд шв. Энд чинь тийм байдгүй маань төд очсон усууд чинь ер нь тун мото усууд ч үу. Ийм учраас үргэлж одоо тедрийг одоо нэг хардах хэрэг гэж нэг юм хардан хянаж байх хэвээр. За хянаж байх хэвээр гэж. Төр төгсөн сохор зоос болгоныхоо төлөө санаа тавь. Эний чинь хэлээд Джефферсоны хэлсэн үг чинь энэ шүүд. Иргэн та эрх чөлөөтэй байх хэрэгтэй. Энийн чинь ганц төлөө юу юм бэ гэхээр сонгол сэргэмж юу? Сонгол сэргэмжийн алдав. Өөрийн чинь эрх ашиг хүндсэн хууль гаргах нь уу? Эрх ашиг хүндсэн арга хэмжээ явуулах нь уу? Өөр энэ дээр маш сонгол сэргэмжтэй. Тэгвэл та эрх чөлөөгөө алдах. Өөрөөр нь сонгол сэргэмжтэй байсныхаа төлөөсийг төлчихж яана гэсэн үг. Гэж хэлээд байна. Хэрвээс төлөөсөө төлөхгүй байх гэдэг чинь чи сонор төр юм чинд яг надаас дээгүүр юм байна. Ста миний надаас дээгүүр усууд тэнд байдаг. Тэд нар гаргах юмаа гаргаж илээ гэд яах юм бол хар уянда ирчлөөгөө алхам алхмаар л алдна гэсэн үг шүү гэж яриад байгаа л манай департамент үргэлж ингэж анхаар болдог л да. Тэгвч учраас манай либертар хэлэнд хэдээд шүү дээ. Өөрийнхөө болоод бусдын үг хэлэнд нь битээ итэх гэж. За. За. Тэр байтхаа бодол санаанд нь битээ. Хүн чи өөрийн сайхан сайхнаар л боддог л байхгүй юу? За. Эцээцд юунд нь итгэх ёстой юм бэ гэхээр үйл хэрэгт нь итгэдэг ганцхан. Өөрийнхөө шүү дээ. Тэр нь философчд ер нь ерөнхийдөө тийм үл итгэвч усууд юм. Скептик маягийн уу? Аа та бүх юм дээр эргэлзэж яддаг чи тийм үү тий. Зарим нь нэг л ишт гэж ярьдیں۔ Бүхнийг үгүйсгэж гэдэг юм. Харин тий үгүйсгэж шинжтэй тий гэдэг юм уу? Ба ер нь хэтэрхий тэгж болохгүй. Бодиттой байгаа юмыг бол үгүйсгэж бодиттой байгаа юмд би эргэлзээд яах вэ? Нэг нь бодиттой байгаа юм чинь тэрэн дээр тэрийг бол хүлэн зөвшөөрөх ёстой. Яа тэрнээс биш нэг сайхан ярьж байгаа, сайхан бодож байгаа. Сайхан бодож хинч чадна, сайхан ярьж хинч чадна. Амьдрал дээрээ л тийм байж чадахгүй. Тийм учраас ер нь либертарууд бол ерөөсөө л бодит байдалд л итгэж гэж яриад байгаа чинь тэр л дээ. Та түр хэллээ шүү дээ. Ер нь философчд ер нь үхэсч айдаггүй тийм хүмүүс байдаг гэж хэлчих шиг боллоо. Тэгэхээр мэрэгчдийн онцлог юм уу? Яг юу гэж ойлгох вэ? Эсвэл одоо үхэл гэдэг чинь явж явж тэг гол шиг биш үүдтэй. Чингис хаан чинь тэгсэн гэж байна шүү дээ. Бүр дэлхийг баг эзэлчээд. Асар их баялагтай болцсон хүн чинь үх харамсалтай яа. Тэгэл нэг чинь бөм дэлхий дээр байгаа хамгийн ухаантай хүнийг өрж авчирад асуусан асуулт нь тэр шүү. Мөнх арга байна уу? За. Гисэн бидтэй. За. Би энийг цохоод өгш түүхэн дээр. Хинч байсан гэсэн, хичнээн мөнгө хураалаач гэсэн, хичнээн хаан боллооч гэсэн үхтгэл байхгүй. Гэхдээ үхлээс хинч зайлсхий чадах, зайлшгүй юмнаас зохтох аргагүй. Аргагүй гэдгийг ойлгоно мэдтэй. Сүүлийн асуулт ер нь одоо ингэдэг хуулиндаа асуудал байгаа учраас хуулиа өөрчлөхс аргагүй. Тэгэхээр үндсэн хуулийг өөрчлөх хадаа асуу зайлшгүй шаардлага байна гэдэг асуудлыг сүүлийн яриад эхэллээ. Энд дэр та ер нь ямар хандлагатай байна? Чамаас ингээд асуучи хариуд. За. Ерөөс хэрэгжүүлэхгүй юм бол ямар ч хөлтэй байсан яах вэ? Тэр тийм үү? За.
Харин бүр тэгж ярихтай өөр хэрэг бол сайн хуйлтай мөртлөө хэрэгжүүлэхгүй байл үнэхээр харамсалтай. Бид нэг хуйл барьдгүй ус шүү дээ. Тийм үү? За. Хичнээн сайн хууль гаргаад хэрэгжүүлэхгүй гэж хэлэх гэдэг. Тэг, тий. Хэрэгжүүлдэггүй юм бол. За. Ер нь ямар ч хуультай байс. Бараг сайн хуультай байгаад хэрэгжүүлэхгүй байхын оронд. За. Муу хуультай, тэг муу хууль юм чинь тэрийг хэрэгжүүлэхгүй байсан бараг дээр гэж нэг юм хэлчих болж гээ. Их сонио. Их сонио хариулт байна. Тэгэхээр манай үндсэн хуулийн одоо суур зарчим нь бол ерөнхийдөө гайгүй юм байна тийм үү? Гайгүй. Гэхдээ хүний эрхийг бас заасан. За. Хүн Монгол хүний үндсэн эрх гэдэг нэг 10 за би тоглол 16 үл 19 юм заасан. Энэ чинь ингээд заач өгснөөр хүний энэ нүмерэй бол зүйлийг тоологчгүй зүйлийг тооц цэн байх шүү гэдгийг одоохон хэмжээгээр хүний эрхийг хязгаарлалцсан. Хязгаарлалцсан байх гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл. Аа. Дургаараа донгосоод байгаа юм биш шүү дээ. Ерөөс энэ номын санааг хамгийн товчоор хөдөөх вэ? Ганц өгүүлбэрээр хэлгэл ерөөс төрийн эрхийг минимум хэмжээнд барья. Хувь хүний эрхийг максимум хэмжээнд аваачиял. Депортар үзэл гэдэг чинь ерөөсөө л энэ л дээ. Оо за за. За ингээд бидний ярилцах цаг үгээр дусч байна гэхэд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр ер нь цаашдаа энэ философийн ухаанд бас одоо өөрийнхөө бас одоо үнэтэй санал зөвлөгөөг өгч ажиллаараа танд амжилт хүсье. За урьж оролцсон та бүхэнд ч баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн Ам Нэвэл зочны ярилцлагаар философийн ухааны доктор Бачулан оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.